Багадуу Отгонтуяад орчлонд ирсэн онцгой сайхан баяр өдрийн мэндийг хүргье гэсэн хүндэтгэлийг зориулан уламжлахаар дахин залгаж байгаа. Байна уу? Байна уу? Бай, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан зочид байна уу? Сайхан. Отгонтуяа мөн үү? Тийм байна. За, Отгонтуяадаа оройтсан ч гэсэн юуны өмнө орчлон горвоод ирсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн голсгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдохоор залгаад байгаамаа дээрээс хойш. За, тэгээд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр тандаа орчлон хорвоогийн онцгой дэлгэр жаргал бүхнийг дээдлэн хүссэн гэнэтийн бэлэг мэндчилгээ танд илгээсэн байгаамаа. Тэгээд оройтсан ч гэсэн баярын мэндийг хүргэж танд энэ мэндчилгээг уламжлахаар залгаж байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд байна уу? За, ёстой мэдэхгүй байна. За, алаг хорвоод би азтай нэгэн. Амьдрал гуниглахад аргадуулах дүүтэй нэгэн. Аз жаргал минь болсон чамдаан амьдралд нь сайн сайхан бүхний дээдийг өрөөн хүсье. Уучим тал цэцэхэрийн гоёдог шиг ухаантай дүүгээрэн үргэлж бахархаж эрхэмлэж ахан дандаа гоёж явдаг шүү. Орчлонд ганцхан онцгой дүү минь, орчлон хорвоогийн онцгой отхон эрхэмлэл нандигнал минь, орчлон хорвоод ирсэн баяр өдрийн мэндийг дүүдээ хүргье. Бүтээн гэсэн нэгэн хүслээрэн бүхий л амьдралан гэрэлтүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрэн босгон өндөр амжилт өөд тэмүүлэн дэлгэрч яваарай. Цэцэг шиг дэлгэрч явахын цэнгүүн сайхан ерөөлийг дүү минь чамдаа баг дүүдээ хүргэе. Дүүгээ уурлуулж гомдоож байсан бол ахыгаа уучлж өршөө. Ах нь чамдаа маш ихээр хайртай шүү. Хүндэт гэсэн ах Амарсанаагаас нь гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. Аа, за, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа эрхэм сайхан ахдаа зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчид сонсъё. Ахдаа баярлалаа. Ахдаа бас хайртай шүү. Ахынхаа гэр бүлд нь болон дөрвөн сайхан хүүхдэд нь аз жаргал эрүүл энхийг хүсье. Тэгээд ахынхаа ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг ахаас нь дүүдээ хүндэтгэн зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Дүү минь чамдаан шүлэг хэлэх гэтэл ээрч бүдэрч гоё үг зөндөн хайлаа. Дүү минь чамайгаа магтах гэхээр энгүй хайрыг чинь илэрхийлж хүрэлцэх үг дутах юм аа. Дүүгийн тухай шүлэг бичих гэтэл дүүгийн нь хайрыг гүйцэх үг олдсонгүй. Дүү минь чи ахынхаа дүүл нисэх жигүүр юм шүү. Миний дүү болж ирсэнд баярлалаа, дүү минь хайртай шүү чамдаа. Холон шууд ирэх цагаар хүслийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний заяанд өргөн хүргэж хонгорхон дүүмэн чирсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгээвшир туссан наран бэлээ. Гараас чинь хөдлөөд орчлонг таниулмаар ганцхан насны минь замыг тоссон гэрэлт дүү минь билээ. Аргадаж хайрладаг зангаан ах нь битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу тэвчээний аяыг нь олуулах л гэсэн юм шүү. Өөр шиг минь ганц ч өрөөлийн өмнө хоёрхан билээ. Чамайг хэвээх наран чиний мөн ахын тань сэтгэл юм шүү. Хорвоод эрхэмсэг дүү минь чамдаа хаан цэнгэр орчлонгийн хамгийн эрхэм сайхныг хайртай дүүдээ. Дүүгийнхээ амьдрал гэр бүлд хүсье. Хайртай шүү ах. За, тэгээ сайн сайхан бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд өндөтгөн хүсье. Сайн сайхан бүхнээр дандаа жаргаж цалгиж яваарай. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн дүүдээ зориулсан ахад нь болон ахын амьдрал гэр бүлд аз жаргал ивээл ерөөл энэ хорвоогийн эрхэм тансаг сайхан бүхнийг өрөөн хүсье.